Англи хэлний хэрэглээ алхам тутамд хэрэгтэй болсон өнөө үед үзэгчдэдээ нэгэн таатай мэдээг дуулгах гэж байна. Масс академи нь Филиппин улсын 20 гаруй сургуулиудтай албан ёсны төлөөлөгчөөр ажилладаг. Тиймээс богино хугацаанд англи хэлийг орчинд нь очиж сурахыг хүссэн хэн бүхэнд хамгийн боломжит зардлаар Филиппинд суралцах боломжийг олгож байна. Та Масс академийг сонгосноор хэлний бэлтгэлд 30 хоногоос жилийн хугацаатай суралцах боломжтой юм. Мөн Масс академийн төлөөлөгч нар таны сонгон суралцах сургуулиуд дээр байрлан таныг онгоцноос буухад тосон авч танд хэрэгтэй бүхий л мэдээллийг өгөн тусалж ажилладаг давуу талтай юм а. Ингээд хамтдаа Масс академийн давуу талуудтай танилцъя. Нэгт болохоор бид нар хамгийн боломжит зардлаар богино хугацаанд таныг англи хэл сургаж өгнө. Хоёрт, Филиппин дахь сургуулиудын албан ёсны төлөөлөгчийн газар гэдэг учраас танаас ямар ч зуучлалын хөлсийг авахгүй. Гуравт, Филиппин дахь сургуулиудад манай албан ёсны төлөөлөгчид ажилладаг учраас таныг онгоцноос тосож авахаас эхлээд аюулгүй байдлыг чинь хангах, мэдэхгүй зүйлд нь туслах зэрэг асуудлуудаар бол дэмжихдгээрээ манай академи онцлог давуу талтай байгаа. Масс академи нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа туршлагатай чадварлаг мэргэжлийн өндөр түвшинд үйл ажиллагаагаа явуулдаг гэдгийг үзэгчид маань андахгүй биз. Тиймээс англи хэлээ сайжруулахыг, англи хэлийг орчинд нь үр дүнтэйгээр сурахыг хүссэн хэн бүхэнд Масс академийн үй талга үргэлж нээлттэй байх болно. Масс академийг сонгосноор суралцангаа аялж амрах бас нэгэн давуу талтай юм а. Мөн Монголын үл түвшний эвлийн соёлын төв ордонд болж байгаа шинэлсэлт боловсрол экспо 2019 үзэсгэлэн ярмаркт очсноор Масс академийн төлөөлөгчдөөс илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой юм а. Энэхүү үзэсгэлэнд гадаад дотоодын боловсрол жуулчлалын төвүүд, төлөөлөгчийн газрууд оролцож байгаа юм а. Энэхүү үзэсгэлэн ярмаг энэ сарын 24-өөс 26-ны хүртэл үргэлжлэх юм а. Масс академитай холбогдох дугаар 70 7 88 88 99 11 65 55.